гадаа бол цас их орж байна. Ер нь бас их сонирхолтой байна. Өнөөдөр бол 2014 оны 9-р сарын 12-ний өдөр байгаа. Ингээд анхны энэ жилийн анхныхаа засыг бас Увс аймгийн өндөр хангаас суман дээр үтсэх гоё байна. Агаар магаар сингэнэл их сайхан байна да. За ингээд өндөр хангаас сумын ахлах сургуулийн захирал Пүрүв Дорж багштайгаа уулзч байна. Өдрийн мэнд төргий та бас сургуулаа танилцуулаач тийм ээ. За баярлалаа. Та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэд манай нутгийнхан болвол хув сайтыг хур ороо гэж их бэлгшээдэг. Тэгэд танаа телевизийн хан ирэхэд энэ манай нутгийн бас анхны цас оржгаад их бэлгшээлтэй байна. Тэгэд энэ цасан ширхэг шиг бас манай сургуулийн амжилт хүтээл улам их өрнөх байхаа гэж би бэлгшээж байна. За манай сургууль бол анх 1922 онд Хашуут инхэм нэртэйгээр байгуулагдсан. Ер нь Монголын бас ууган сургуулиудын нэг байгаа. Энэ хичээлийн жилд манай сургууль 69 багш ажиллаж чадтаа 672 сурцгчтайгаар үйл ажиллагаагаа явуулаад эхлээд байна. За энэ хичээлийн жилийн онцлог бол манайх баг боловсролд шинжилсэн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр тэр хөтөлбөрийнхаа хүрээнд орон нутгийнхаа онцлогийг тусгасан, сургуулийнхаа онцлогийг тусгасан хөтөлбөр боловсруулаад үйл ажиллагаагаа одоо эхлээд байна. Суур бүрэн дунд боловсролынхаа хувьд бол англи хэл математикийн хичээлийг нэлээд их төлхөө анхаарч энэ чиглэлээрээ бол бас хит хитэн ажлуудыг эхлүүлээд байгаа. За Улаанбаатар хотын одоо математикийн гүнзгэрүүлсэн 1-р сургууль гэж одоо манай Монголын бас шилдэг тэргүүний сургууль байгаа. Энэ сургуулийн нэг багшийг одоо хоёр шавийнх нь хамт урьж авчирж бид нар сургуультыг зохион байгуулсан. За мөн цаашлаад энэ сургуультай хамтарч ажиллахаар нэг багш 7 сурагчийг одоо солилцоо багш сурагч солилцоо маягаар туршлага судлуулахаар 1-р сургууль дээр одоо ингэж ажиллаж суралцуулж байгаа. За мөн Улаанбаатар хотдох Өндөр хангаас сумын нутгийн зөвлөлийн санаачлахаар англи хэлний анхан шатны сургуультыг одоо Америкаас шууд захимаар энд нэг ангид та 7 хоногт 2 цагийн хугацаатаар явуулахаар ингээд бэлтгэл ажил хангагдаад энэ 9 сарын 15-наас хичээлээ эхлэхээр ингээд төлөвлөд байна. Ийм эдгээр томоохон ажлуудыг бол манайхан төлөвлөд байгаа. За мөн өнгөрсөн хичээлийн жилээс жилд бол авьяас ном хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлж хүүхднийг өрийг хөгжүүлэхэд бас төлхөө анхаарч манай суралцагчдын 70 гаруй хувь нь бол 31 төрлийн сонгон дугууланд хамрагдаад байгаа. За энэ сонгон дугууландаа бид нар манай сургуулийн онцлог юу вэ гэхээр ардын авьяастнуудыг бол их татж оролцуулдаг. Манай нутаг бол одоо Дуу Хуур, Шатардам, Бөхөөрөө бол нилээд их бас алдартай. Тэрийг нь бас залгамжлуулах үүднээс ардын авьяастнуудаараа сонгон дугуулангаа хичээллүүлээд байгаа. Тэгээ одоо бүгдээрээ энэ бас орон нутгийн онцлогийг тусгасан кабинет манай сургуулиас түрэн гарсан алдартнууд болон бусад үйл ажиллагаатайгаа явж танилцъя. За тэгье. За энэ манай сургуулиас түрэн гарсан алдартууд маань байгаа энэ чиглэл чиглэлийн. Манай нутаг бол энэ ардын жүжигчин хоёр байгаа шүү дээ. Жишээлбэл ингээд энд хүмүүсийн зургнууд ингээд байж байгаа. За энэ нэг том зург шүү дээ. Энэ зург маань ямар очтой зург вэ? Аа манай сургууль 2004 онд нэрэмжтүү. Тий. Академич доктор профессор Дашхоо нэрэмжт болсон. Тэр хүн маань энэ. Тэгээд дээлтэй нөхөрл яваад байдаг. Өнөөдөр гадаа бас хүүтэн байгаа болохоор даарад дээл авч өгсөн ш танаас юмас. За сайн байцгаана уу? За. 1-р анги уу? 2-р анги уу? Аа за. Давтлаг хийж байгаа юм уу? За та өөрөө танилцуулъя. За 2-р ангийн багш Алтан Туяа 15 дахь жилдээ ажиллаж байгаа. Бага ангийн багш сургуулаа төгсч ирэл тэгэл Сомонда ажиллал 15 жил. Тэгэхээр одоо та 1-р ангиас хүүхд аваад л 5-р анги төгсгөн шүү дээ тий. Нодлон жил 1-р анги авсан. Чи нэг эхлээд төгсч ирээд 1-р анги аваад одоо 4-р удаа яхаа 1-р анги авчих. Одоо 2-р анги хүүхдүүд сайхан жигдэрсэн байгаа тийм 1-р анги хүүхд 6 нас 1-р анги хүүхд бас хэцүү дүүх ха яадаг юм бол та одоо 2-р ангид дараа жигдрээд байгаа ч юм аалга ирнэ л тэгэл их ажиллагаа шаардаал хэцүү хэдэн хүүхдтэй вэ танаа 2-р анги манай 30 хүүхдтэй тэгээ жоохон хоцрогч байгаа хүүхдүүдээр ингээд татлах хэрэг сууж байгаа одоо энэ
өндөр хангай сумын одоо бас нутаг дээр байдаг одоо төрөл бүрийн байгалийн газар болон амтан ургамлын тухай энэ танхимд өгчүүлсэн. Яг хүүхдүүдэд сонирхуулдаг. Тийм үү? Байгаль бас яг эхэлж л байгаа байхгүй нэг сайн тогтш амжаагүй байгалийн тэгээд түүхийн зан зайлшлын чиглэлээр ингээд гурван чиглэлтэй ингээд төвчлөх гэж байгаа. Ус аймгийн одоо зас дарга тийм бас юу гаргасан юм шүү. Одоо урайлаг орон нутгийн хөгжүүлэх тийм төвчлөл сургууль болгон сум болгон одоо сургууль дотроо тийм орон нутгийнхаа тухай сайхан тахимтай болооч ээ гэж. Тийм шалгуулж эхлэхгүй. Одоо 9 сард шалгуулна гэсэн. Тийм манай ингээ бас энэ паркет нэг манай ингээ ангийн найз паркет бэлгэлнэ гэсэн. Тэгээ паркетээ шахаж байгаа л тэгэл нэг мосон бүх юм асууж байна. Одоо ингээ юм хүмүүс их хэсэг юм цуглуулаад байна. Тийм цуглуулаад тавьцаа. Тий. Багангийн сурагчдын манд цээжлэх ёстой шүлгүүд ингээд коридортой бэлэн байрлуулсан байгаа. Энийг бол эцэгчүүд бас ирээд үзээд хүүхдүүдтэй хамтрах цээжлэх тийм байхад бас хялбар. Тийм шүү дээ. Одоо ингээд хүүхдүүд энийг чи хараад завсралгаанаар үсгэлээл уншаал цээжлэн аав ээж нэр ирэнгүүтээ гар утсаараа хөг зургийг авлаа. Гэртөө очих хүүхдтэй шүлгийн цээжлүүлэхэд бас хялбарч юм уу да тий. Олон шүлгүүд байдаг юм. Миний хин сураг. За эх орн эрүүл ба жаргалан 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 энэ ертөнцийн төмөн жаргалан түүний дотроос ямар юм жаргалан чи баг бахт бас чэжлэл байсан баг. Дунд алсах юм бас сурагчд эмчлэхэ жигүүр суралцдаг байгаа. Тэгээд одоо тэндээс нэг анги руу орж утцгаая. За биологийн кабинет. За ийм кабинет байдгийн байна. Бид бол байгалийн бүтээгдэхүүн юм аа гэсэн юм одоо нэрэл одоо зарим зүйл төр бол одоо тийм шүү дээ. Хүн байгаль хоёр хол бол салшгүй холбоотой. За ингээд нөлөө орой олж болохоор бас хүүхдүүд хичээл нараа тарчихсан юм шиг байна. За ийшгээ бас багшийнх нь өрөө байдаг юм шиг нэ. Энэ арга ясыг харахад нэг кино санаанд орж идэв. Би ч ямар хайртай кинон дэр нэг арга ясыг бүжиглээд идэв үстэ. Танаас сурвалд тийм үйл явдал болчихсон тэр киног үзээд зарим нэг одоо ахлахангийн бас нөхдүүд одоо яг тийм тэр киног дуурайж одоо юм хийгүүл одоо энэ бэлэн юу нь байна. Одоо тэгэхээр хийдэг юм тэгж хийдэг юм болоо яадаг юм бол. За ингээд хөөх одоо нөгөө судалгаа шинжилгээ хийдэг одоо телескоп томруулагч одоо юм юу линзүүд бас байдгийн байна. Ингээд л ямарсан сургалтын одоо юу материалын бааз бол бас гайгүй хангалттай байдığım шиг тий. Боломж. Өнгөрсөн хичээлийн жилд ихэд л орон нутгийн хөгжлийн сангаас 80 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж байгаа. Боловсрол шинжилгээ ухааны яамнаас авиас хөтөлбөрийн хүрээнд хэрэглэгдэхүүнүүд гэж 10 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэв. Юу нь алх боломж юм байна. Өндөр хангаас сумын ахлах сургуулийн бас үйл ажиллагаатай танилцж байна. Тэгээд хичээлийн шинэ жилд одоо эхлээд бол удаагүй байгаа. Өнөөдөр бол 9 сарын 12-ний өдөр. Тэгээд энэ жилийн одоо эцэг эхийн анхны хурал бол болж байна. Ингээд 4-ийн А ангийн бас багш болон эцэг эхчүүд энд чинь хурал хийж байна. Бүгдээ орж бас хурлын үйл ажиллагааг сонирхъё. За сайн байцгаана уу. За. За сайн байна уу гшаа. За та өөрийгөө танилцуулаач тийм ээ. Бас хурал болж байгаа гэсэн шүү дээ тийм ээ. Би Усан аймгийн Өндрангаас сумын ахлах сургалт багийн багш хийдэг Батнасан гэдэг багш байна. 15 дахь жилдээ багшлж байна. Тэгээд одоо энэ ангийг энэ намар даан авч ажиллаж байгаа. Тэгээд анх одоо багш нарт эцэгтэй нь уулзч одоо хүүхдүүдийн сурлах хүмүүжлийн талаар ярилцж байна. За тэгэхээр ямар асуудал ерхдөө хилтж байна. Энэ хичээл эхлээд одоо хүүхдүүд манад одоо нэг бага ангийн хүүхдүүд сургалтын шинжилсэн хөтөлбөр. Тэгээд сургалсан намар 8 сар тусна. Тэгээд энэ тухай нөгөө эцэгчүүдэд бас хэлж ойлгуулах. Тэгээд сурагчдынхад эцэгт нь юу анхаарах вэ? Тэгээд хүүхдүүдэд яаж туслах юм ч багш сурагч эцгийн гэм гурсан холбоог яаж байгуулах талаар ярилцж байна да. За эцэгчүүд маань бас нөгөө
сургач хүүхдүүдтэй хамт байх шиг юм тий. Хамтдаа ингээд бас хуралдаа оролцож байгаа юм байна. За ингээд бас зарим эцэгчүүдээс бас сайхан яриа авъя. За сайн байна уу? Сайн байна. За таны хүүхд хүүхдийн одоо сурлах хүмүүжил ямар хуу байх шиг юм энэ өндөр ангаа сумын энэ сургууль ер нь тий сургалтын чанар ямар хуу байх шиг юм. За ингээд манай өндөр ангаа сумын сургалтын чанар гэвэл маш сайн байгаа. А манай хүүхд бол 4-аас 12 дугаар ангид 3 хөг сурдаг. А хүүхдүүд манай энэ сургууль сурснаар маш их зүйлийг мэдэж авж байгаа. Манай 12 дугаар ангийн хүүхд бол энэ сургуульд сураад бол урлаг спорт сурлах бүх юмаар бол тэргүүнээс өргөж болсон байгаа. Ангид би 3 хүүхдэд энэ сургуулиар дамжуулж маш их мэдлэг олгож авч байгаад бол түүлийн их баяртай байна. Манай сургуулийн багш нарын бол мэдлэг юун дээшилж маш сайн байгаа. Бид нар одоо энэ 4 ангийн эцэг эхийн хурал сууж энэ сургуулийн шинжилсэн хэлбэрийн агуулгатай танилцаж хүүхдүүдийнхээ сурлах хөдөлмөрийн сурлагын талаар танилцаж байгаа байна. За таны бодлоор бас энэ сургуулийн бас асуудал чанар ямар хувь байдаг юм бэ? Сургалтын хөтөлбөр их маш сайн байгаа гэж бодож байна. Хүүхдүүдтэйгээ илэн далангуун сайн ярилцаж хүүхдүүдийнхээ сурах юмд их эцэгхийн нөлөө их сайн байхыг л багшаасаа ярьсан сурлал тэр тухай ярилцсан. За. Хурал та өнөөдөр оролцож шүү дээ. Тэгээ бас хурлын талаар энэ сургуулийн талаар ер нь таны боддог одоо сургалтын чанар орчин ер нь ямар байх шүү. Сургуулийн чанар бол сайн шүү дээ. Манай өндөр ангаа сургууль бол орчин цэвэрхэн бас сайн байгаа гэж бодож байна. За таны бодлоо. Миний бодлоор бас адилхан байна уу? Тийм. Манай өндөр ангаа сургуулийн ажиллагаа үйл ажиллагаа ер нь кивийн сайн өгч байгаа. Ангалттай л гэж бодож байна. За ингээд өөр сэтгэлдээ хэлэх юм байна уу? Эцэгчүүдээс. За, ихчлэнэ гэж жоох юм ярих гэдэг юм да. За. Энэ сургуулийн талаар ер нь таны сэтгэл, ер сургуулийн чанар орчин нөхцөл ямар хөө байдаг вэ? Одоо сургуулийн талаар манай сургууль одоо дашийн нэрэмжлэлт сургууль гэдэг одоо их олон жилийн төвхтэй би чинь сургуулийг төгсч одоо бас одоо өнөөдөр би эмээ болоод одоо өөр хөвгтөө хүмүүжүүлж байна энэ сургууль. Тэгэхээр энэ манай сургууль одоо ачийнхаа урал сууж байгаа. Тэгээ маа энэ сургууль бол одоо их олон жилийн төвхтэй их олон эрдэмтэн мэрэгд манай сургуулиас төрж гарсан. Ийм учраас энийг энэ сургуульда би их хайртай. Өөр ач хөвгтүүд мэн ч одоо их сайхан сурж байгаа. Энэ Батка багш ангид миний одоо 4 хөвгт ээлж дараалан суралцсан. Ингээд би одоо энэ сургуулийн энэ багшийн ангид өнөөдөр хүүхдийн хавралд сууж байна тийм. Манай сургууль бол ер нь одоо маш их сайхан залуу утсан. Ер нь одоо настаа тийм юу гөгшин багш байхгүй одоо ер нь дандаа залуу багш нар ер нь одоо би сайхан болж индэл гэж бодож байгаа. За баярлалаа. За ингээд бас та бүхний хурал дундуур орж ирээд хэсэг хугацааг авсан бол уучлаарай ингээд бас үргэлжлүүлэн та бүхэн бас сайхан хуралдах баха. Баярлаа. За тэгэхээр өндөр хангаа сумын ахлах сургуулийн бас шинэхэн сайхан боловсон хүчин одоо болохоор бэлтгэгдэж байгаа. За тэгээд одоо сумандаа дадлаг хийж байгаа, дадлагын багш хийж байгаа нэгэн сайхан тамирчин бүсгүүтэй бас уулзах гэж байна. За тэгээд дүн сайхан болсон залуучуудын дэлхийн аврагт бас орол Монгол улсаа төлөөж оролцоод ирсэн. За мөн одоо залуучуудын Азийн одоо аврагын мөнгөн медалийн одоо шагналт за ийм сайхан тамирчин одоо бүсгүй байна. Тэгээ та аль сургууль сурдаг вэ? Тэгээ бас яг хэдэн сарын хугацаатай бас энэ өндөр ангаа сумын ахлах сургууль бас дадлагын багшаар одоо ирж ажиллаж байна үү тийм ээ? Тий, би одоо үндэсний биеийн тэмдгийн дээд сургуулийн 3 дахь хурсын оюутан. Энэ жил одоо 3 дахь хурст орох юм. Тэгээд одоо 45 оны дадлаг хийсэн байна. За тэгээд одоо бас Монгол улсаа төлөөлөд олон тэмцээн уралдаануудад бас явсан байж тэгэхээр хаанхын ямар ямар тэмцээн уралдаанд
бас хэдэн онуудад явж бас ямар амжилтууд гаргаж байваа? Сая өмнөд 2014 онд улстай төрүүлээд 2000 гадаржуудын хаа улсаа авах төрүүлээд тэгээд манай Монголд бас гадаржуудын аз авах болсон юм. Тэгээд тэрээс мөнгө аваад тэгээд дэлхийн аврахт явах хэрэгээ аваад дэлхийн аврахт яваад ирсэн. Энэ сая 8 сард яваад ирлээ. Та бол одоо яг энэ сумын бас юу иргэнөө эсвэл одоо өөр одоо гаралтай юу? Тэг би Өндөр Ангаан бүр манай аав ээж уусаа Өндөр Ангаах. Би өөрийн сумын үг гэмчтэй. Энэ Өндөр Ангаах. Тэг энд сурч боловсраа тэгээд сургууль төгсөө явсан. Аа. За тэгээд бас сургуулаа төгсөөд бас сум орнодтэй ирэх одоо бодол зорилго байгаа зү. Тэгэл одоо сургуулаа төгсөөл тэгэл энд чинь ажиллах бодолтой л байгаа шүү дээ. Тий. За баярлалаа ингээд бас танд болон бас таны спортын одоо амжилт өндөр амжилтыг хүсье аа. За үзэгчдээ Хан Хөхийн нурууны улсын тусгай хамгаалалттай газар нутгийн хамгаалалтын захиргааны дарга Буян цаг дарагтаас уулзаад байна. Тэгэхээр та бас энэ хүү одоо тусгай хамгаалалттай газрынхаа тухай хэдэн онд байгуулагдсан, ямар үйл ажиллагаа явуулдаг тухай хичнээн одоо газар нутгийг хамарч үйл ажиллагаа явуулж байна. Ямар хөө асуудал хүндрэл бэрхшээлтэй тулгарч байна. Ямар хөө зөрчлүүд бас илэрч байна тийм ээ. Энэ улсын тусгай хамгаалалттай газар нутг өргөжин тэлж түүний одоо хамгаалтыг оновчтой болгох хамгаалалт одоо ойртуулах зорилгоор болвол Хан Хөхийн нуруу улсын тусгай хамгаалалттай газрын хамгаалалтын захирхаг 2011 оны 11 сард байгаль орчин аюулгүй хааны сайдын тушаалаар байгуулагдсан байгаа. Тэгээд бид яг байгуулагдсан утгаас үйл ажиллагаа явуулж амжихгүй санхүү болсон гişний асуудлыг 2012 оны сүүлчээр шийдэгцсээр бол энд үйл ажиллагаа явуулж байгаа маа. Манай Хан Хөхийн нурууны улсын тусгай хамгаалалт газрын хамгаалтын захирханд алтан хэлсний дарахан цаасд газар Хан Хөхийн нурууны байгалийн газар Красноярд байгалийн судлаад 3 удаа байгалийн өөр кев шинжийг агуулсан ийм 3 тусаа хамгаалалт газар харьяалагддаг. За алтан хэлсний дарахан цаасны газар бол одоо Илс тэгээд улсын хилтэй ингэж одоо тулж ингэж байрладаг элстэй нууртай юм газар байж хад бол Хан Хөхийн нурууны байгалийн газар бол оймод байгалийн удаа том их байлгийг бол одоо хамгаалах ийм зорилгоор зорилттой байгуулагдсан. Мөн Красноярын байгаль судлал тав ихэн бийж байгаа Кыргыз сайхан нуур тэгээд төлөрийн хэрийн экосистемийг хамгаалах ийм зорилгоор байгуулагдсан ийм гурван газар бий. Тэгэхээр зэрэг мэдээж одоо хүн одоо ер нь энэ нийгэм хөгжиж яхад бол байгалийн байлгийг л одоо ашиглаж өгчих ингэж ирсэн. Тэгээд энэ хэмжээгээр одоо ингэж ашиглаад байх юм бол байгалийн нөөц баялаг хомсдох ийм аюул тулгарч ирээд байна л дээ. Тийм учраас ер нь дэлхийн улс орнууд бол байгалийн баялаг бол тусгайлан ингэж одоо тусгайлсан хуулиар хамгаалж тэр хуулийг хэрэгжүүлдэг ийм байгууллагыг бол дэлхийн улс үндэстнүүд болоод ингэж явж байгаа. Энэ жишгээр манайх бол одоо шинэ үндсэн хууль байгалийн сошиалын улсын тусгай хамгаалалттай хууль гаргаад энийг хэрэгжүүлдэг ийм байгууллага ийм алийг болоод ингэж ажиллаж байна. Одоогийн байдлаар бол Монгол Улсын хэмжээнд бол нэг 17.4% нь бол улсын тусгай хамгаалалттай газар нутгад хамрагдаад явж байгаа. Төвний хариуцсан хамгаалт 33 хамгаалалт захиргааны нэг нь бол манайхан байгаамаа. Тэгээд сая бол улсын хурл бол энэ нөгөө хөдөлгөөний бодлого гэдэг бол 2014 оны 6 сарын 23-нд ингэж баталгаажсан. Энэ ч гэсэн яг гэрэнкет бол байгалийн нөөц баялаг бол зөкстай ашиглах, гамгадах, хөлимжийн кийг багасгах, байгалийн баялууд тэгш одоо ашиглах олон удаан жилээр одоо зохисто ашиглах асуудал бол энэ үзүүлэлтээр амталтай тодорхойлсон. Тэгээд бид бол одоо энд ажиллахдаа мэдээж байгалийн нөөц баялаг бол нөөц баялагын ашиглалтыг одоо хязгаарлаж байгаа. Ергид бол энэ тусгай хамгаалалт газар нутаг байх байлгаж байгаа. Энд ажиллаж байгаа хол онцлогийн зэрэг тэнд одоо байж байгаа ашиглалтыг бол хязгаарсан тэр хуулийг л хэрэгжүүлж байгаа. Инкийн тулд бол бид нэр төрөөс бас барьж байгаа энэ ард иргэдийг бол яг тухайн нутагт амьдарч байгаа ард иргэд бол энэ ойлголтыг өгч тэнд байж байгаа байгалийн баялагт бол тэр тухайн нутгийн ард иргэд нь бол өөрснөө хариуцан хамгаалдаг ашигыг нь бол зөвшөөрсөн ашиглах энэ механизм бүрдүүлэх төлөвд бол олон удаагийн сургал семинар сурталчилгаа уулзалтыг ингэж хийж ажилладаг. Дээр нь байгалийн нөөц баялаг юм бол кимжээ нөөцийг бол тогтоох юм судалгааны ажлуудыг хийдэг. Хуулийг бол яг хэрэгжүүлэх ажлуудыг хийдэг. Байгалийн үнэт баялагийн одоо үнэт зүйлсийг алдагдуулахын тулд бол хамгаалалт
түүний хамгаалтаа тэгээл одоо бодлого шантыг хамгаалах гэдэг юм хэмжлэн одоо олон төрлийн ажил хийдэг. За тэгэхээр танай захиргаа бол ерөөдөө 3 том газрыг бол хариуцч үйл ажиллагаа явуулж штэ. Тэгэхээр яг эдгээр газар бүс нутгууд дээр бас мэдээж хэрэг зөрчлөгөө байна гэж байхгүй. Тодорхой хэмжээгээр их бага хэмжээгээр зөрчил гарч байгаа. Ямар зөрчлүүд их харагдаж байна. Тэрнийг одоо хэрхэн яаж таслан зогсоож байна. За мөн одоо танай захиргааны баг бүрэлдэхүүн бас хүн хүч ямархуу байдгийг тийм ээ. Аа тийм яг энэ одоо ажлыг гүйцэхд бол одоо болсон хүчин хүмүүсийн нөөц одоо их чухал байдаг. Манайд бол одоо мэрэгжилт 5 мэрэгжилт нь байгаль хамгаалагч 10 байгаль хамгаалагчтэй гээд жолооч нэрөө нэгтлэн гээд ингээд 20 хүний одоо бүрэлдэхүүнтэй ажилладаг. За ер нь их хэвчлэн гарч байгаа одоо байгалийн баялагын зөрчилнөхөн зэрэг ой мото холбоотой зөрчлүүд гарч байгаа. Тэгэхдээ энэ бол одоо өнгөрсөн 2 жилийн бодвол энэ жил бол ер нь эрс буурсан. Бид өмнөх жилүүд бол энэ ой одоо зөрчил гаргасан этгээд үүдг бол яг дээр тусгай мал татгын хууль, ой тухай хуулийн дагуу одоо арга хэмжээ өгдөж зарим нөхдүүдийг бол одоо машин техникийн хураагдж амин хуулийг хариуцлахгүй лээсэн. Явдал нь бол устд бол бас нэлээд санамж болох ийм одоо юу харагч байна л да. Тийм учраас энэ жил бол зүгээр тусгай хамгаалт газар нутгт бол одоо буутаа явах гэдэг юм уу, нохоо тагалж явах гэдэг юм тийм дэглэм зөрчсөн одоо тийм юм удаа халахос ш яг нөөцт нь бол одоо кит учруулсан тийм зөрчил бол ерөөс гарха болж байгаа нь бол энэ бол бас сургууль сурталчилгаа. Тэгээд манай ард иргэд бол энэ одоо телевизийн байгаль орчны талаар бол энэ сургууль сурталчилгаа бол нийтд нь бол маснаас нөлөөлж их эрэг талд ирж байгаа нь илэр гэж ингэж ойлгож байна. За сайн байна уу? Өдрийн мэнд төргийа. Ингээд манай Монгол Батарчин сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг юм байна. А өндөр хангаа сумын өртөө буюу одоо цаг уурын мэдээлэх газар ирлээ. Ингээд намайг баясгалан гэдэг таны алдар нэрийг ин гэдэг вэ? Намайг байгалмаа гэдэг. А өндөр хангаа сумын цаг уурын орчны шинжилгээний албаны техникч ажиллаж байгаа. За тэгэхээр энэ одоо өндөр хангаа сумын одоо нутаг дээр бас янз бүрийн өөрчлөлтүүд болоод байна шүү дээ. Өнөөдөр ихэд л нэлээд зас орлоо тийм ээ. Одоо тэгээ тэнгэр онгоод одоо гоё болж байна л да. Тэгэхээр одоо танаа ер нь одоо өндөр хангаа суманд бас байгалийн гинтийн гинтийн өөрчлөлтүүд ер нь хэр явагддаг вэ газар вэ? Гинтийн өөрчлөлт гарахаасаа илүү нөгөө салхишуурах ихтэй байдаг л да. Тэгээд юу танайх бол бас ингэнэ үстэй. Газар дээр нь бол одоо ингээд станцууд байна шүү дээ. Энэгээрээ ингээд тухайн үеийн одоо чиг тэгэл халууны одоо халуун хөтний нөгөө дээш дээш хэлбэлцэх тэр буюу химжээл байдаг баг л та. Бас урдчлан мэдээ гэж бас ханаас ах уу? Урдчлан мэдээг бол бид нэр аймгийн төвөөс авдаг. Нөгөө аймаг одоо баруун аймаг гээл Ус аймаг нийт даяар ингээд аймаг аймаг өчн гар авчдаг. Манай энэ болохоор зэрэг 3 цаг тутам хэмжилт хийдэг. Одоо нөгөө тогтоо юутай учраас автоматар хэмждэг байхгүй. Эндрээсээ хэмжичин. Тэгээд урдтал болохоор нөгөө нэг заацаа гаргаад явчдаг. Тэгээд тог тасарсан үед болохоор зэрэг механик багажаараа хэмжилтээ хийдэг. 3 цаг тутам мэдээгээ аваад дээш нь олон улсын хэмжээнд дамжуулдаг. Тэгэхээр юу одоо ингээд цаг уурынхаа мэдээг авангуут Энэ өндөр хангаа сумынхаа ард иргэдэд хэрхэн яаж одоо мэдээлдэг юм болоо? Мэдээг бид нар шинэ нэг 7 хоног тутам гарна. Тэгээд сар тутам мэдээгээ гаргадаг байхгүй юу? Тэгээд сарын мэдээ болон 7 хоногийн мэдээг тутам болохоор зэрэг энэ зарлын самбарууд болон хөдөө орон нутгийн болохоор зэрэг багийн дарга нартан танилцуулж мэдээлэл хэлээ. Энэ ойр цагаар ийм байх шүү. Энэ 7 хоногтой ийм байна. Энэ сарда ийм байна гэд мэдээлэл хүргэдэг. Ингээ бас ер нь сум орон нутгад бас хамгийн хэрэгтэй одоо байгуулгуул мэдээж хэрэг нөртөө буюу цаг уурын одоо энэ нөхцөл байдлын мэдээлдэг газар бол одоо маш чухал тийм ээ. Ялангуяа энэ цаг агаарын мэдээгээ бас урьдчилан мэдчиж өөрсдөө янз бүрийн эрсдлээс бас одоо урьдчилан сэргийлэх юм боломж бүрдэх юм аа тийм ээ. Ингээд бас танаа өртөөний хамт олон бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье.